Гинт сүүл За хийсэн. нүрээ будсан, үсээ янзалсан. Түг залуу дагуулсан. Яа. Яаж л өнөөдөр амралтын өдөр чи микс. Аа. Яг залуу юм аа чи. Яа. Би ингээд будаад гойж годоод имэр алгадаа. Өнөөдөр зүгээр сүлээдээ хамаг ажиллаа хийгээд гадуур зүгээр. Гой газраар явахгүй байсан юм уу? Гэж ерөөсөө ярихгүй чи хамаг мөнгө татвар руу яваад чинь. Юу гэж гадуур хоолмод иччихээ. Ядаж нэг ундаа аваад уучих юм. Үгүй ээ наа чинь бас 10% татвартай нэмөөрт. Зүгээр хараал хоолоо иж идэлтэй. Шомол бол анаас надад идээ өө устгахыг өрөө гэдэг үг гарч идэ. Сөнөө игээ. Хөөе. Үгүй хараал хоолоо ичихээр. Чи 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 ямар амар Үгүй наад мадгаа одоо болж штэ. Ямар хоол иж идэх вэ? Тэ махуураал будааг шагаал нийлээ гутглаа. Аяганд хийлээ За тэгвэл идлээ. будаа авъя. Ой, энд будаанууд байна. Аа харж ин харж ин харж ин харж ин харж ин. Хамгийн хянтхан тэ сайн чанарын будаа. Аа, Химэн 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 эдийн засаг онцон нүүрс авахгүй байна. Сүбэдэ зүгээр л сакура авчих. Сакура гэж юу? Аха. Мах байх штэ. За за манго ганц. Харамстай гал авчих. Индээс аваад сайн суулах юм бэ? Сайн суулах. Болж гин үү над хоол чинь ямар удаан юм бэ? Юу яадаг юм бэ? Сайн л авч ирээ зү. Харин ч би амар хурдан хийж чинь. Мэ, хоол урт салаад идэж юу аа? Ээж болох юм уу? Гэ, бэж л та. Би нэг бичлэг хийх л та. За за. Өнөөдөр амралтын өдөр юм чи одоо тэгээд. Ингээд нэг гой хоол хийгээд эхлүүлчих. Аа. Чи нэрээ ингэлээ. Нар бараанаас гарч надаас 8 ихэр цоох байл гэдэг. Юу яриад байгаа ингээ хийцлээ шүү дээ. Тэг ингэж л бид татах гэдэг. За до до до. Йоо энэ влог ер нь юу болчихваа. За идэ чи. За одоо хоёлоо нүгэр хийлээ хийцээ. Тэгээ миний хийсэн хоол ийм гоё. А биш ээ чиний хийсэн хоол шүү дээ. Бүтээрээ хин хийсэн бэ? Будаа амнаас гарлаа. Хайр сайхан сакура будааг минь. Оо тийм ээ. Тэгэхээр чи реклам болдог болчих. Вэ мэдчих шүү дээ. Гэтэ нэрэ бараг хоёлоо сакура будааг бараг реклам хийчих юм шиг үнэгүй. Бараг. Үнэгүй шүү. Харин тийм да. Тэ яг ч үгүй гоё юм чинь дээ. Тэ тасалсан гоё. Тэгээ бусад боdoонууд бас сонсдог юм. Бусгаад унаа гэдэг нэг будаа байдаг ба. Аа тий. Тийм. Тэд нэр амар сонио. 2 3 4 удаа угаасан ч болгоод идэх. За за. Сайхан хоолой чи дундыг аа. Тэг да. Ямар нэг ямар нэг комент комент. Мэдээж би хийсэн чи гоё гоё л амттай. Юу гэдэг би хийгээстэй.